Энд үе мөрөөдөл юу вэ? Яг юу мөрөөддөг вэ? Алдартай том дизайнер л. Нөөний юу дэлхийд алдартай. Монгол ер нь бол Монголынхаа нэрийг сурээд болох. Дизайнерийнхаа мэрэгчлэрөө. Дизайнер болохын юу гоё юм бэ? Олон төмөнд ховь сайж өгöd хэрвээ одоо юм би хэрвээ том гоё дизайнер болвол цэмдэн газрын хөөгтүүдэд тэр хий хайраар тусгаж байгаа тийм хөөгтүүдэд би өөрөн гараар ховц хийж өгнө. Хөгшчүүлийн асрамжийн газар очиж ховцоос хийж бодтой агаал та. Эцэг хаачиг харуулахыг хүсдэг гэж бас хэлжээсэн штеп мөрөдлөн. Тэр тухай. Эцэгтэй бас дөө их хартаа. Эцэгтэй бас манай хар дамжуулаад бас сэтгэлийнхээ үгийг хэлэхгүй. За ээжээ. Хүндэн на маш хайртай шүү. Тэгээд намайг гүдэрхтээ өсгөж гисэн баярлаа таны ячиг завлах хариулна. За мадаг. Ooh, hey.